Дараагийн дугаарт танайд аль эсвэл танайд магадгүй танайд ч ажиллаж магадгүй. Ерөөсөө танайд ажиллая. Ямар ч 2 3 4 5 ер нь бол маш олон ажлын саналууд орж ирсэн. Гэхдээ өнөөдөр эхлээд нэг найзтайгаа уулзсан. Нэг хүнээс энэ амжилт гээд donation ирсэн. 10,000 төгрөг шилжүүлсэн байлээ. Тэр хүн хэн ч байсан маш их баярлаа. Тэгээд надад маш том урам өгсөн шүү. Баярлаа. Одоо тэгээ өргөжлүүлээд ажиллаа хийцгээе бүгдээрээ. А бас нэгэн үзэсгэлэнтэй эмэгтэй байгаа. Тэгээд ямар ажил хийх гэж байгааг бүгдээрээ очиж харцгаая. За миний дараагийн ажил олгогч бол Уянга. За сайн уу. Сайн уу. За ингээд ажил олгож байгаа найздаа баярлаа. Зүгээрээ. За тэгээд миний найз хөөрхөн ээ гээл хүмүүсийг баярлуулаад явж байна. Одоо энэ цэцэг оруулж өгч байгаа тий. Нэг салааны нэг жилийн ой гэдэг нөхрөөс нь их нэртэй болж байгаа. За миний ажлын үүрэг юу лээ? А миний видео кин нэг За. удахгүй маш амархан ажил байгаа. Найзаагаа турхаа гаргана. Наач тест хэцүү юм байна. За ямар Йоо. Тэнэлтэй За даа. за. За энийг хасчих. Йоо энийг асуучих. За ямар ч зураглаачийн ажил хийх юм байна. За ингээд одоо шууд ажлынхаа мессен дээр байран дээр ирсэн байна. Цалингаа тохирноо шууд. Аха, би угаасаа өнөөдөр чамайг дуудах гад зураг авч байгаа хүний амраацсан байхгүй юу? Оо. Тэгээд 100к. Надад бүр зориулж энэ ажлын мессен дээр байсан үнэ буулгасан байна. Баярлалаа. Миний ингээд челленжийг дэмжиж намайг ингээд орлоготой ажилтай байлгах гэж ингээд дуудсан байна. Баярлалаа. За ингээд ямар ч орж хүнээ баярлалцгаая бичлэгээ хийцгээе. Ажлыг нь толтлоо нэ. За. Гой турхаа гаргана. Салганы одоо нэг жилийн хой дээр ирж ингээд бичлэг хийлээ. Ингээд ажлаа ямар ч амжилттай сая дуусгалаа. За, бит хоёр ажлаа дууслаа. Тэгээ бит гоё бэлэг авшин, гоё надад бэлэг бас авшин, юга хөшин. Ядаргатай. Хэл хэл нь ажиллаж байгаа юм. Хэл байгуу. За за энэ ёстой амар юм байна. Энэ ийм ажил хийгээд байвал хийгээд байх юм шүү. За тэгээд үзэсгэлэнтэй сайхан ажил хийдэг үзэсгэлэнтэй бүсгүй маань намайг үргэлжлүүлээд аваа явчлаа. Тэ. За дахиад ч нэг ажил гарсан. А тэр ажил руугаа одоо бит хоёр явж байна. Мэдээж миний найз уул үйл гээд та бүхэн page ийг мэднэ. Тэр би чинь ч байгаа зү тэрэн дээр байгаа зү тэ. Уул үйл гээд page ийг та бүхэн маань мэдэх бол цэцэгт мэдчилгээ бас хүргэдэг. Монголын анхны. Бүрөө Тийм шүү дээ. А одоо ингээ энэс хойшоогоо олвол маш их юм хүмүүс ингэж хийдэг болсон. Тэгэхээр их олон хүнд бас санаа өгсөн бизнес бас болсон болов уу гэж хувьдаа бодож байгаа. Миний хувьд ч гэлтгүү маш олон хүмүүсийн хувьд баяр дээр нь баяр нэмж бусдаар ингэж мэдчилгээ дэвшүүлж тэр дээрээс нь гоё загтал илгээж шүлэг яруу найргаасаа бас манай найз маань бас хуваалцаж тэгээд үнэхээр та бүхэн үзчихсэн бол одоо энэ пэйжийн ер нь бол ингээд доор энэ байрлуулчих. Ороод яаж ерөнхийдөө хүнд тийм гоё урмын үг хайрлаж мэдчилгээ дэвшүүлдгийг яруу тодор нь үзүүлдэг байгаа шүү миний найз. Баярт мөч дээр хин нэгнийхээ аав ээж ах トゥ хамаатан садан хинийхээ ч үсэн хамаагүй найз нөхдөдөө гоё мэдчилгээ дэвшүүлэхийг хүсвэл тэгээд манай найзтай холбогдорой. Даван явсаар ярамгийн их яраасан их төвжирлийг даваад буян тухай дээр яг ирсэн байна. Одоо энэ ч мэдчилгээгээ дэвшүүлэх гэж байна. Тэгээ би мэдээж ажиллаа хийх гэж байгаа. За яг одоо би ингээд бичлэг энэ дээрээ бичлэг хийж байна. Мик ч асаалтай байгаа тий. Тэр цэцгийг хараад байгаарай. Ийм гоё цэцэг. Манай үзэгчдүүд бүгдээрээ сайн уу гэж. Энэ бичлэг шүү манайха. Аа, за сайн уу. За баяр. За яг хаа хаа. Энд чинь олон бичсэн байгаа. Энээс нь аваад авчих заа юу. За. Авьяастай мундаг спортлог охтууд болон багш дасгалжуулагчдыг баярлуулчаад гарч ирлээ. Хүн баярлуулна гэдэг ямар гоё юм бэ? Найзаасаа ингээ хажуунаас нь хараад мэдрэх тэр мэдрэмж бол үнэхээр гоё өндөр байлаа. Энэ ястай өнөөдрийн хувьд миний хувьд бол маш гоё ажил байлаа. За данцаа хэлээрэй. Оо вау. За. За 50 дэх бол ямар огцон юм бэ? Би өөрөө асуудаг шүү дээ. А миний цалин өг гэдгээс нь шууд хэлчих юм байна. За 50 дэх 7. За 99 59 90. Вау. 200 мянга хийчих юм уу нэстэ. Ямар амар хийчих юм. Найз нь зүгээр Наа чи тэгэхээр чи хүмүүс намайг амар тийм шуналтай ямар их мөнгө найзаасаа шулж авдгийг гэд муухай яриа шнэ. Чи би ерөөсөө 200 мянга гэж хэлээгүй шүү. Энэ хүн өөрөө ингэж орлого мэдлэгэнд явшин юм биш дээ. хоёр мэдлэгээ ч гэсэн өдрийн гэхдээ бас арай шүү. За за ямар ч тач муухай те. За за гэдэг ш. За за ямар ч тач баярлаа. За тэгээд манай найзыг бас гоё дэмжээрээ. Тэгээд ийм гоё контент хийж эхэлж байгаад нь бас баяр хүргэе. Тэгээд та хэд маань бас гоё ажлын санал өгөөрэй. Баярлаа. Ёстой нэрэл ажил аадар бороо мэт. Хүн ажил ажил хүнийг голохоос хүн ажлыг голохгүй. Yes. Ямар гоё үг вэ. Йоо би ямар ямар хаттай. За баярлаа. Баярлалаа. Өнөөдрийн ажил маш сайхан энергитэй, гоё үлдэцтэй. Тэгээд ямар ч тач өнөөдрийн ажил ажил болгосон уянгаа найздаа баярлаа. Тэгээд дараа дараагийн ажлуудаар уулзцгаая. Баярлалаа. Надад ажил олгож байгаа хүмүүс, найзууд, найз нөхдөдөө бүгдэд нь маш их баярлалаа. Тэгээд ямар юуны түрүү гайхалтай мэдээ хэлэхэд сая давчлаа. Миний орлого сая давчлаа. Одоо ингээд сая 53 мянган төгрөгийн орлоготой боллоо. Одоо надаа 900 мянган төгрөг олох шаардлагатай боллоо. Дөрөв дэх дугаар дээр гэхэл сая төгрөгтэй болсон байна. Сайн ажил олгосон хүмүүсийнхээ буйнаар хэд хэдэн газараас холбогдсон байгаа. Тэр ажлуудаа бас айгүй гой сонирхолтой ажлууд байгаа. Тэднүүсээ хийн. Бүгдэд нь баярлалаа. Donation нэлгээсэн хүндээ баярлалаа. За тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Бүгд маргааш эрч хүчтэй, сайхан энергитэй бүгдээрээ ажил үйлс нь бүтэмжтэй байх болтугай. Тэгээд дараагийн 5 дахь дугаараараа уулзцгаая. Баярлалаа. Камагтай алхаж болохгүй. Шатар дэше гарн ягаад гэвэл лифт нь олохгүй. Миний хүмүүс намайг дэмжин гарн дээр нь зогсож байсан. Нусаа асартаа намайг тэрэн дэвтэ торсож байсан. Өөрийн бодол өөртөө зүгээд идэг юм а хийн. Гэхдээ